тийшээдэрлэн гэдгээ жарам гурван настай. Би одоо 30 жилийн үе мөчний өвчтэй. Тэг үеэн солиулах заалттай. 5 жилийн өмнөөс үе солиул гэсэн. Би солиулж чадахгүй яваад. Тэг энэ бүтээгдэхүүнтэй 4 сарын 10-нд 80 мянган уриад. Тэг ирж оншлуулаад. Тэг энэ бүтээгдэхүүнийг уусаар миний одоо үе солиулах асуудал бол байхгүй болсон. Нурууны суулттай, нуруунда 3-4 үе суулттай байсан. Тэдний хэдэр зүгээр болсон. Бас тэгээ дотор ирэхтэн ч гэсэн нилэн байсан. Одоо нилээл олон жил өвдчихсэн болохоор өвчин гэдэг юм чинь ирсэн. Их чимтрээ хэргэлсэн. Тэгээд одоо даймжираад тийм болсон байсан. Тэгээ одоо бол бүх өвчин мэн алгуулж одоо шатаар дэшээ доошоо гарах хөл гар өвдөх юм асуудал байхгүй болсон. Би нэг одоо 4 сарын 10-наас эхлээл тасралтгүй уугаал одоо сүүлийн үед уухгүй байгаа. Зүгээр болсон болохоор би ууж яах юм. Энэ хоёрыг ихний ээлжинд уус. Энэ чинь нэг 40 хоногийн хэрэглээ байдгийг. Энийг макслинтэй уу, макслийн ашигтай бактерийн. Тэгээ энийг энэнтэй уугаал дараа нь болохоор энэ хоёрыг уус. Тэгээ энэ дөрвийг уучаад оншлуулаад, оншлуулсныхаа дараа дахиад энэ хоёрыг ууц. Тэгээ 6 ширхэгийн бүтээгдэхүүнийг уугаад би одоо үе мөчийн өвдөх ажил байхгүй. Доктор ходоод хоол боловсруулах хэрэгтэн хэрэгтнээс эхлээ бүгд сайхан болсон. Та нар өөрийнхөө үеийн хэрэгтний солиулсан дурвал нэг энэ бүтээгдэхүүнийг уугаад ингээд сайхан явах хэрэгтэй юм. Би ер нь хазар тоглоом харахаараа зогсоод авдаг. Би өөрөө хөл үеийн мөчний өвчтө зовж исэн болохоор одоо тэгээд заа тэгээд манай компанид ороорой гэд би танилцуулга өгвөл тэгээд машиндээ суулгаад үн төлбөргөө явуулдаг шттэ тий. Компанид одоо их баярлдаг шүү. Тэгээд найз наран цэцэгтэй бас их баярлдаг. Анх хэлж үрж намайг авчирч ирж энэ сайхан компанитай очирч намаг өвчнөөс алгасанд юу хамт олонтой их баярлалаа. Эрүүл мэндийн маш их асуудалтай байлаа. Тэгээд би ер нь нэгэн янз янзын газар газрын бүтээгдэхүүн одоо амин дэмүүд их хэрглэж байсан. Тэгээд уугаал тухайн үед тэгээд нэг л тухайн үедээ нэг болоод байгаа өмслөд ихтэй бусд нь бүгд сайн л да бусдыг мууж бас болохгүй. Тийм учраас одоо энэ 6 удаагийн ноблийн шагналтай антибиотик дэсвэртэй одоо антибиотик дэсвэртэй цорын ганц гэдгээрээ одоо над их таалагдсан. Тэгээ найзынхаа урилгаар яриад уусан. Кос би уухгүй гэж нэлээд царгалцсан. Тэгээд хүрээд ирсэн чил өөрөө ирэхгүй уумар санагдал ерөөсө дагаж очиод одоо уу юу гэж уцсан. Түүгээр ууснараа бол би одоо нэгдүгээр ходоодны асуудалтай, ходоодны ширхтэй байсан. Тэгээд улаан хоолой, нойр бичрэхэ гэдэг хүн. Би чинь 62-той хүн, 60 гарны наслахад ерөөсө миний дагаж явсан өвчин маань ерөөсө хөлийн ширмс татдаг, ерөөсө шин дордуу тавьдаг, орилдаг, түргэн дуудаад ирдгүү. Тэгэл үргэлжил тослоотой, шинжэнгийн тослоотой хон. Тэгээд одоо сүүлийн дээрс өвчин хүн чинь мартчихдаг юм байна. За, энэ эрүүл мэндийн асуудалтай би ходоодын ширхэ, улаан хоолой, өрөвсөл, нойр бичрэхэ, тэгээд энэ хөл гарын ширмсдэг маш их тийм эрүүл мэндийн асуудалтай байсан. Одоо энэ Energy Max компани, Maxlin бактери, Elergnim маа ууснараа ер нь хурдан хугацаанд ер нь өөрт мэдрэгдэг, хүнийг эрүүлжүүлдэг, ер нь эрүүлжүүлдэг их сайхан бүтээгдэхүүн юм аа. Энэ сайхан бүтээгдэхүүнээ ууснараа 10-14 хоногийн дотор л ерөөсөө мэдрэгдэнэ. Тэгээд цаашдаа ер нь 4-5 сар ууснараа одоо би ерөөсөө эрүүл мэндийн олж авчгаад ингээд сайхан явж байна аа. Energy Max компанид их баярлдаг юм шүү. Би эрт илрүүлгээр олон тийм эрүүл мэндийн асуудалтай гарсан, элэгний дээ вирустэй гарсан, ходоодны шархтай, маш их харшилтай гарсан. Тэгээд энэ бүтээгдэхүүнийг хэрглэж эхлэхийг манай найз санал болгоод энэ компанид ирж оншлуулсан. Тэгээд оншлуулсад маш их нарийн юу гардыг билээ, шинжилгээ гардыг билээ. Тэгээд тэр нь маш их таалагдсан. Тэгээд энэ бүтээгдэхүүн 6 удаагийн амьдны шагналтай гэхэд намайг би ой гэсэн итгэл надад төрсөн. Тэгээд энэ Maxlin гэдэг бүтээгдэхүүнийг би дасралтгүй сар уусан. Сар уугаад элэгнийхээ шинжилгээ өгөхөд миний вирус маш их багассан байсан. Харшил минь байхгүй болсон. Харшил минь байхгүй болсон. Тэгээд ходоодны шарх маань бас байхгүй болсон. Тэгээд 2 жилийн хугацаанд миний менструаци ирэхгүй байсан. Энэ бүтээгдэхүүнийг би нэг 10 гаруй хоног уухад миний биений маань менструаци маань ирж эхэлсэн. Тэгээд одоо гэр бүлэрээ хэрглэж байгаа. Манай гэр бүлийн хүн бас маш их зүрхний архаг дутагдaltaй, маш их хавантай, зүрхний хавантай. Одоогор ууж байгаа хаван буусан, ер нь даралт ихсгэн байсан. Тим үр дүнгууд гарсан байгаа. Энэ ийм сайхан бүтээгдэхүүн хэрэглэсэндээ маш их баяртай байгаа. Energy энэ компанид маш их баярлж явж байна. Баяр тархсна илэрхийлье. Energy Max компанид 6 сарын 12-нд гишүүнээр хэлсэл
би ч юус нөгөө харшилтай байх уу ханиалга хоолоо сэргүүний чих ханиалгадаг тийм тоосон цари харшилтай байсан. Тэгээд даралт их ихсдэг. Өөр нуруу хөвддөг гэсэн. Тэгээд 6 сарын 12-нд Energy Max компанид гишүүнээр ороод энэ Max-ийг ашигтай бактерийг өглөө талж уугаал орой унтахдаа бүтнээр нуугаал 7 хоног ухтал миний ханиалга ирс багсаал ирсэн. Тэгэл одоо тэрнээс хойш тогтмол хэрэглээл одоо даралт ихсгэн байсан, даралтны эмээ уухан байсан, ханиалга харшил нам даргацсан. Ийм эрүүл мэндийн бүтээгдэхүүн байх хэрэг нь бас яг бас л нэг сүлжээдэй гэж бодоод эргэлзээд бас нэлээ хэд хоногийн дараа ирж сургалтанд нь суугаад бас яг бас чи яг энийг уугаад эдгэрч нь гэж бас яг бодоагүй бас эргэлзээтэй л байсан эхлээд яг орж явах та. Яг онцлуулаад ирэхдээ онцлуулаад ирэхээрээ яг бас яг ингээ оншир нэг гарч байгаа юм байна. Энэ бүтээгдэхүүн нь ямар ч төс хэрэглээд үзье гэд хот явах гэсэн болоос тэр мөнгөрөө энэ бүтээгдэхүүнийг авч хэрэглээл. Тэгээд нөхөртөөгөө хоёулаа гэр бүлээрээ хэрэглээл. Үр дүнтэй ямар ч төс үр дүнтэй сайхан байгаа юм. Намаг бол хүмүүс мэднэ. Ханиалгадгийг бол ер нь бол би ч сүүлийн ер нь 10 жил шүү ханиалгасан. Хоолоо сэргүнэл нэг гаццал заавал ч нэг огт ханиалгаж ийж тэгжээж даргадаг байсан. Одоо тэр бол ер нь байхгүй, ер нь байхгүй болсон. Компани хамт олондоо энэ гоё бүтээгдэхүүн оруулж ирж одоо эрүүл мэндийн бүтээгдэхүүн оруулж ирж намайг урьж авчирсан одоо дүүдээ маш их баярлж байна.